Аав нь энд. Хөөх тэр ямар муухай хувцастай ах вэ? Хиний аав юм бол? Чиний Юу гэж миний аав байж идэв? За за шин. Хичээл нь тарцсан уу нэ? Аа мохины зуртаа модчи чирэг авсан. Гоё. Гоё гэжтэй. Харах уу? За харъя хэл. За гараа. Эй, миний охин суугаараа явъя. Даарсан уу? Яа. Оймо. За юу юм нэ? Аа галаа төлцөө. Охинд очоо. Гоё хоол иж гинэ. За яа. Үе. Сайн уу миний охин? Сайн. Чи од хүүхд дарууллаа шүү дээ. Чи юу гэж? Миний охин чи ээжтэйгээ хамт явах уу? Өглөө болгон ээж нь чамайг сургуульд чи машинаар хүргэж өгөөд энэ ахтайгаа хамт гэртээ очиод ээж нь чамайг өглөө болгон дулаахан машин төргөж өгөөд дулаахан машин тасч авахгүй юу? Ха? Ээжтэйгээ Аава мэдээлэхэд зүй. Циклон яа. Тэгээ минь охин. За. За. Аа мөн. Аа мөн циклон бачуу. Ум ум. Гоё юм охин. Сайн байна уу ахын дөө? Сайн байна уу хаа? Сайн байна уу? Санхүүгийн дэм. Танилцъя хаа. Дэмээ. Димээ? Дэмээ. Ахыг ин дэрмээ гэдэг. Аа, дэрмээ. За, за би танд юугаар туслах вэ? Юу болсон? Яасан? Хөөрхөн цоглог юм биш. Юу ах нь машин авах гэдэг өөр. Аа, машин. Аа, за. Танд би юугаар туслах вэ? Яаж дэм болох вэ? Нөгөө нэг төлбөр тооцоо мод Аа, санхүүгийн асуудалтай байгаа юм уу? Тэгээ манайх ахаа санхүүгийн дэм танд туслана штэ. За, манайх ахаа 60 сарын хугацаатай. 60 сар. 60 сар урт хугацаатай. 300 сая хүртэлх мөнгөн дүн. 300 сая. Тий. Манайх ахаа бусад газруудыг бодох юм бол хамгийн бага үүдээ 2.7% үүдээ. Амар дэмтэй байгаа сте. Тэг энэ чинь санхүүгийн дэм байхгүй яах. Тийм ээ. Тий. Та одоо ингээд хувь хүнээс өөр байгууллагаас ингээд машин тэрэг авна штэ тий. Тэгэх юм бол манай дээр ирж болно. Дэм болно. Дэм авч болно. Санхүүгийн дэм. Манайх зээл гаргана. Манайх санхүүгийн дэм. Тий танд зээл гаргаж өгнө. Тий. А тийм үү. Тий. Зүг зүг. Энэ ах нь нөгөө нэг юу хотын хүн бас биш ээ. Саяхан бас орон нутгаас ирсэн гэдэг юм шиг. А, Орон нутгийн үе юм. Орон нутаг манайх хамаагүй баха. Манайх харгалцахгүй дэм болно. Тий. Дэм дэмэндээ дээсэр чиндээ гэж аха. Хамаагүй юм уу? Адилхан санхүүгийн дэм үзүүлнэ аха. Тий. А ингээд зохицуулаад өгнө гэсэн үг. Зохицуулаад өгнө, тий. За нэр юм уу? Нэрээ. Ашгүй тий ахын дүү. Ашгүй. Одоо ахны ёо машин унаад ирэх үү? Сайхан тэрэг байна. А, Сонгоцсон юм уу та? Сонгоцсон. А за тэгэл дээ унаад ирэл дээ хаа. А та эсвэл манай 22-ын товчон дээрх салбар дээр очиж бодно. Эсвэл энэ 151 гүрэн дээрх энэ салбар дээр ирсэн ч болно. Тий, та машин аваад ирэх юм уу? Одоо шууд машин аваад ирэх үү? 22-ын товчон мовчиг хаан мэдэхгүй. Энэ дээр шууд чам дээр өрөөд ирэх үү? Тэг, тэг, надад- Унаад одоо ах нь хүрээд ирж болох юм уу? Болно шүү дээ хаа. Шууд Санхүүгийн ингээд- би танд туслана шүү дээ хаа. Чи байж байгаарай. Би байж яхаа. Би танд дэм болно заяа. Санхүүгийн дэм. Унаад ирээ би. Тэг унаад ир хаа. Би чам руу. Тий, таксины мөнгө байгаа мах. Таксины мөнгө ч байгаа л да үү? Тийм үү? Би танд харин санхүүгийн дэм үзүүлдэг юм уу гэж бодоо. Таксины мөнгөөр чи ямар хөөрхөн цог. Ах нь одоо юу унаад ирэх үү? За унаад ир хаа. Нэрээс. Тэгье. Яг ингэж шийдээд өгнө. Шийдээд өгнө шүү дээ хаа. Санхүүгийн дэм. Байж байгаа ах нь унаад ирээ. Тэгвэл байж гин байж гин. Ах нь гэлээ машин унаад ирээ. За. Сайхан тэрэг. Баярлалаа дүү. За. Миний өхөө. Хөөх хоёроо тэрэг ардаа ямар гоё машинтай авах вэ? Харин тий хиний аав юм бол? Ийм авто бол гоё авахгүй юу тий. Харин тий. Хоо тэр аав штэ. За машин миний өх. Аа үний ийм гоё машин авсан. Охиныхоо төлөө. Аава. Бүр аам өглөө болгоод ийм гоё машинаар хүргэж өгөн заа юу. За. За, ёо. Охин суудаг маа. Опа. За. Оп. За. Гэрүү тэмүүлжвнэ Хайртай авига санан Гоё юм дүү миний өхөө. Яасан гоё юм бэ? Аава баярлалаа. Аам одоо хурдан явах уу? Ужуу сэтгэлдээ авига бодохоор ухааныг тань үрчин бишрэн хүндэлж Араас минь хөдлөөд урмын ордонд очих хүртлээ ганцхан олдох амьдралдаа хамтлаа жаргаж аваар гомдол гуниг харуулсал дүүрэн амьдралын ганцхан тусал баярын үлээс нь охин минь ч юм шүү.